Bano? Байна, гэр ирэх үү? Оо, сайн байна уу? Лам сүр их чдээр. Гэр байна, би юу байна? За, өрөмдөг хөргий, өрөг сайхан өнгөрүүлж байна уу та? Аа, сайхан. За, тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Тэгэхээр юу нэмэн танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе хөргий. За, баярлалаа. За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайртдуу хорол сүрэнгээс нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тийм, дүүгийнх нь илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээмж сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За тэгвэл дамжуулж өгье. Юуны өмнө хайртай агчтай энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховрхон ховь заяагаар хорвоод мэдэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг таньд хүргэж байна. Хашууд минь сэтгэлд минь хаанч хэзээдэж ямар ч цаг үед түшиг болдог хайрыг бүтэн болгож дүүдэй бэлгэлсэн халуун сэтгэлтэй ухаан заяагч минь ээ. Бусдын төлөө гэсэн дэндүү сайхан сэтгэлтэй агчаарэ дүүн бахархаж явдаг шүү. Игчтэй эрүүлэнхэн хорвоогийн хамгийн сайхан бүгдийг үсэ таньд хязгааргүй хайртай юм шүү. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна гэдэг. Аа, дуучин Бурмагийн дуулсан эмчийн алдар химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дууг нь эхчээс маань асуугаад эхчээ маань дуртай нэг дууг нь бас явуулаарай гэсэн байгаам. Эхлээд хоёлаа дуугийнхын танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Энэ оронд та сонсох дууга бодож байгаарай. За, дуутай баярлалаа. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Уцаа үтгий салгаарай та. За. Өглөө бүр та минь үгийн сайхныг хэлэлцэж, өдөр бүр хүний сайн тань учирч, олны дунд од мэд хэрэлтэж, бусдын дунд бурхан мэт хүндэгдэж яваарэ. Сайхан игчтэй хязгааргүй хайртай шүү таньда. Эрүүлэнхэн хорвоогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Игчтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэд хайртдуу хорол сүрэнгээс нь хамгаас хайртай игч лам сүрэн дэлгээс мэдчилгээг дөнгөц хүргэлээ. Эргэд лам сүр игчтэйг олбогдээ байна уу? За, хайртай дүүгийнх нь дэлгээс мэдчилгээ таалагдсан болов уу таньда? Дүүтэй хайртай шүү. Ихтэнэ дүүгээ хамтдагс мэсвэс гарган чагн сайхан хүлээж явлаа. Дүүтэй хайртай шүү. Гаргуу хайртай шүү. За, тэгэлгүй яхав. Хоёулынх нь мэдчилгээ таны захиалах дараагийн дугаар үргэлжлэхийн энэ оронд та сонсох дугаар бодож амжсан болов? Ээ, би харин бүр амжилт чаддаг. Ааха. Нэгэ
За. Аха. За, танд дуу орохгүй бол би танд нэг дуу санал болгох уу? Аха, эмчийн тухай дуу сонсох уу? Сая эмчийн тухай дуу явсан. Аа за. Болдоо гэдэг дуу юу те? Болдоо гэдэг шиг санагдана. Болдоо, болдоо. Алитэй дуу. Аха, за, тэр дуу нь бол байхгүй байгаа юм байна. Хоёлаа эсвэл ээжийн тухай сайхан дуу явуулах уу? За, Монгол улсын гавья жүжигчин, ардын жүжигчин дуучин Шимэд Цоёгоон дуулсан хүмүүний нэгэн урсгал гээд сүүл гарсан сайхан дуу явуулах уу? За, тэгээ. За, тэгвэл хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Утсаа өгдөг салгараа та. За. Тэгэхээр бид дөнгөж сая хайрт туу хорл сүрэн гэсэн хамгаас хайрт ихч лам сүрэн дээл гэсэн төчлөгийг хүргэж дууслаа. Эргээд лам сүрэгчтэйг олбогдъё байна уу? Байна. За, хоёулынх нь ярьж буй энхүү яриа бичлэг болоо үлдгийн дүү нь бас сонсоно. Та яг одоо нөхөө мөчөд хайртай дүүдээ бас хандаад хэлхүүг байгаа болоо. За, дүүдээ ингэж маш их баяртай. Хайртай шүү. Миний дүү эрүүл сар болж
өр хүүхдүүдтэйгээ бүгд сайн сайхан амьдарч урт насалж удаан жаргаарай. Их ч маш их баярлалаа. Нулимс гаргаж тосцоолон байж чагналаад өгөхөө мэдчихгээе. Ээжээгээ төрүүлсэн ээжээгээ сонголтод сэтгэл их уярлалаа. Баярлалаа дүүтэй. За тэглэх байхав. Таныхаа амьдрал да. Очны дууснаар аппын чимцгийн дууснаар сонсоод бүр чих ээжээгээ бодож хүүхэд ахын насаа дурсан санаж их уярлалаа. За их баярлалаа шүү. Маш их баярлалаа дүүтэй. За таныхаа амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь биесэн бодоорой. Урт насаж удаан жаргахыг таньдаа бас хүсэн өрөөё. За баярлалаа минь их ба. За өрөг сайхан хүмүүлэрээ сайхан амраарай та. За маш их баярлалаа таньдаа. За баярлалаа. За баярлалаа. За энэ ямар төлөв дээр юм? Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday, happy birthday.